Тэрнээс би өмнө Скорпионы Нико Joy гэдэг хутгад байсан. Тэгээд тэр хутга бол бас нэг гоё хутга бол ерөөсөө биш. Би одоо зургийг нь харуулж байна. Тэгээд тэрний өмнө би бас Butterfly Starfall-тай байсан. Тэрийгээ зараад тэгээд юунд ч өөрсөн. Тэгээд Polymer гээд бэлэгтэй байж байсан. Тэрийгээ зарсан. За, тэгээд тэрийгээ бас зарчаад Kunai set. Ер нь бол Funk гэдэг утга утсан. За, тэгээд надад бол Fang бүгдээрээ л дэлгүүр. Энэ дээрээс хослох бээлий байсан. За, энэ дээр хослох бээлий байсан. Энэ дээр хослох бээлий байсан. Ер нь бол бараг энийг авах гэсэн. Энэ дээр бас нэг бээлий авах гэсэн, би зураг. Энэ дээр бас нэг бээлий авах гэсэн. Тэгээд дахиад би нэг бээлийг үзлээ. Тэжгүй бээлий үзлээ. Бас ер нь бол стримийг бас үзээ те. Сонирхоод үзэж байгаад тэгээд ер нь бол энэ бээлийг сонгосон. Тэгээд энэ одоо яг юунтай фанг яг юутай ямар утгатай зохицох юм болоо гэж бодож магадгүй. Энэ болохоор фанк гэдэг хутганы нэлээ хямдхан Сапира гэдэг нэртэй юутай зохицож байгаа. За, дээр нь чи pattern л шүү дээ. Pattern муу байх тусмаа өөр өнгөд орж ирээд миний бээлийдээ илүү гоё зохицож байсан. Тэгэхээр pattern сайн биш, pattern муу янз янзын өнгөөр ирсэн. Одоо минийх дээр бол ер нь бол иймэрхүү харагдаж байна. За, тэгээд дээрэс нь ер нь бол AK, би AK-ны skin байсан дээр нь болохоор AK дээрээ яг миний AK нэг иймэрхүү байсан. Миний AK нэг иймэрхүү байсан. Тэгэнгүүт миний бээлийтэй бүр ерөөсөө зохицохгүй амар сайн харагдаад. Тэгэхээр би AK-гаа зарсан. Тэгээд солилцоогоор AK мэдээж авна. Тэр AK нь болохоор энгийн карбон байсан. Тэгээ карбоныг яаж юм өнгөлөг skin д зохицуулах гээд байгаа юм бэ гэж бодож магадгүй. Мэдээж Dragon чинь карбоноос нэлээд үнэтэй skin болохоор сайн gold үлдэж байгаа. Тэр gold ороо бээлий тэгээд зохицох стикер авчихсан. Тэгээд хуучныг бол хамаагүй гоё харагдаж байгаа. Одоо байдлаар иймэрхүү. Миний AK. Нэг авсандаа би ерөөс харамсахгүй байгаа. Тэгээд дээр нь бас нэг charm бөлөгцөн. Нэг тиймэрхүү байна. Хуучин skin эд бол ерөөсөө нэг амар тэгж ялгагдах юм байхгүй. Бусад skin үүд ороод тайлбарлацгаая. Тэгээд ер нь бол яг тоглож байхдаа ямар харагдах нь те. Ороод харцгаая. Ханами Terror. Ooh, nice combo. Одоогийн байдлаар нэг иймэрхүү харагдаж байна. Би нэг 2 хоногийн өмнө авсан. Харамсалтай нэг тэр үед авч явах үе рекорд бол надад байхгүй. Би шууд авчаал тэгэл яг завгүй байсан болохоор шууд авчаал тэгэл орхицсон. Нэг олон ч дараагүй. Тэр үнэхээр гоё байна. Хэзээ ч одоо авъя гэж бодоогүй яг тэр үедээ байсан тэр юуг хүн санал болгоод тэгээд аваад үзсэн чинь ийм гоё combo байна. За, үнэхээр гоё. За, P350 бас ийм болгосон. Тэр нь л нэлээд амтхан P350 наранд бас аймар гоё харагдаж байгаа. Тэр нь бол бэлтийн их аймар гоё зохицоод байх юм байхгүй ч гэсэндээ гоё харагдаж байгаа. Дуал бол хэвэндээ. За, тэгээд Tec 9-аас солисон. Ийм Tec 9 авсан. Тэгээд бас жоохон gold авсан болохоор хуучин Tec 9-аа зараад ийм хямдхан Tec 9 авсан ч гэсэндээ энэ бол бүр үнэхээр гоё харагдаж байгаа миний бээлийн дээр. Тэгэл Venator, энгийн Venator байсан. За, тэгээд ер нь нэг 5 стикер, 4 стикер, нэг charm болгосон. Тэгээд хуучин Venator бол арай нэг өөр ногоон байсан болохоор миний бээлийтэй нэг гоё харагдахгүй байсан. Тэгээд ер нь бол ийм жоохон хэдэн стикер нас бас ч гэж аймар давгүй харагдаад эхэлсэн. Ер нь бол гоё стикер нас нь зөв болсон байлээ дараагийнх. Макаров дээр skin авсан. Тэгээ Макаров бас high force buy хийхэд би авдаг учраас Макаров дээр skin авсан. Энэ skin бол үнэхээр хямдхан гоё skin. Үнэхээр гоё skin байлаа. Бүр аймар их хямдхан заяа тэгээд ярьсан. Тэгээл зүгээр энийг аймар авч авч. За, тэгээд AWM гэдэг бон дээр болохоор энийг бас аймар энэ AWP ыг би бол бүр авъя гэж ерөөсөө бодож байгаагүй. Тэгэл хүн зүгээр энийг харъя л даа гэд ингээл бариал үтсэн чинь миний бээлийн дээр үнэхээр гоё зохицож ирсэн. Үнэхээр шилдэг combo тий. болж билээ. Тэгээд тэд стикер наасан байна. АК. Энэ АК ч гэсэн аймар гоё харагдчихсан. Тэгэхээр АК нь өөрөө хар ч гэсэндээ яг хар дээр баахан гоё гоё өнгөнүүд ороод ирсэн те. Буун дээр стикертэй charm болгоцсон гоё АК болсон. Энэ л миний төсөөллөөс хамаагүй гоё болсон. Тэгээ нэг АК авсан дээр ерөөс амсахгүй байгаа. Хуучин АК-наас хамаагүй гоё АК болсон байна. Өө гоё байж гоё гоё үнэхээр гоё шүү. За тэгээд CT талаасаа болохоор USB хэвэндээ мэдээж USB бол хэвэндээ байгаа. За тэгээд 5 7 болохоор би нэг pink shot билүү дээ. Тийм 5 7-тэй байсан. Тэгээд бас жоохон gold утсан болохоор зарсан. Тэгээд оронд нь энэ tactical гээд 5 7 авсан. За ер нь бол гоё яригддаг. Бас хямдхан тийм 5 7 байна. За ерөнхий нэг иймэрхүү байдалтай. Тэгээ бусд боонууд нь бол мэдээж хэвэндээ байгаа шүү дээ. За тэгээд бүдүүн эм мэр бол би бүр аймар их боддог сэтгэлээс хамгийн их боддог бол бодог боол бүдүүн эм. Өө тэгээд энэ нэг нүдний тийм зурагтай стикер аваад наацсан байгаа. Энийг уг нь бол АК-н дээр байна гэж бодсон чинь яг ингээд энэ дээр илүү гоё зогтсон. За тэгээд нэрээ энэ дээр бол уг нь би нэрээ аймар ерөөсөө боддоггүй ч гэсэндээ энэ skin ийг авахгүй бол бүр нэг аймар харамсах юм шиг санагдсан. Тэгээ авсан. Би бас нэг хөөрхөн стикер наацсан те. За тэгээд авсан байна. AWM-ийг л бүр нэг аймар бишрээд байгаа юм байна. AWM-ийг. Тэгээ яах гэж залууч. За ерөнхий нэг иймэрхүү юм торид болсон байна. Хуучнаад бол хамаагүй гоё болсон мэдээж. Үнэхээр гоё комботой болсон байна. Энэ комбог авсандаа аймар баяртай байна. Тэгээд одооноос бас тэгээ бичлэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай лайк sub аа дараад үзэсгэлээгээрэй. А нэрээ миний инстаграмыг дагаарай. Би одоо дэлгэцэн дээр гаргачихъя. За тэрэн дээр миний инстаграм дээр болохоор Монголцын тоглолтын одоо тий highlight ууд. Тэгээд бас надтай тоглолцоод stand up тоглож байхад тохиолдсон хүчлэлтэй явдлууд тиймэрхүү юмнууд ерөнхий ороод явчихна. Тэгээд миний инстаграмыг дагацгаагаарай бүгд. Bye. YA Fox walking down in the block. Хоолой цаас тэнэг сум 50 миний Glock. Bitch, Josh Cadillac you been.